Чамайцхан өнөөдрийн бичлэгийг өргөхөд бэлэн боллоо. Өнөөдөр Америк нэгдсэн улсын Мэриленд мужийн Бэлэ эргэх жижигхэн хотыг данслахсан нэгэн аимшигт хэргийн тухай ярих болно. Энэ бол 5 хүүхдийн ээж 37 настай Рэйчел Ханна Морин амь насаа алдсан эмгэнэл түүх юм. Рэйчел тэр өдөр оройн тасгалаа ихэр гарч хамгийн дуртай гүйлтийн замаараа алхаж явсан. Гэтэл хинч төсөөлөөгүй бодхоос ч амар зүйл тохиолдсон юм. Тэрний байнга гүйдэг замыг Майндфа Трейл гэдэг. Энэ гүйлтийн зам нь хотын захад байрладаг мод ихтэй тайван сайхан газар. Энд ирсэн хүмүүс ой модонд алхаж гүйж амрахт боломжтой. Зарим үед навчис шаргалтаж байгаль үнэхээр сайхан харагддаг. Хотын дуу чимээнээс зугтаж тайвшрахыг хүссэн хүмүүс энэ газар их очдог. Рэйчел энэ газарт үнэхээр дуртай байсан. Өдөржин ажил амьдрал дарагдаж хүүхдүүдээ умтуулаад орой болохоор ганцаараа ийшээ гүйх нь түүний хувьд зүгээр нэг дасгал биш, тайвшрах, амсгих ганц боломж нь байсан юм. 2023 оны 8 дугаар сарын 5-ны орой 6 цагийн үед тэр энгийн өдрүүдийн адил гүйхээр гарсан. Рэйчел тэр өдөр Уильямс гудамжны ойролцоо машинаа тавиад спорт хувцас өмсөд өдөр бүр алхдаг замаараа гүйхээр гарчээ. Харин түүний найз залуу нь гэртээ үлдэж Рэйчелийг 1-2 цагийн дараа ирэх байх гэж бодсон. Гэхдээ тэр өдөр бүх зүйл буруугаар эргэж Рэйчел буцаж ирсэнгүй. Найз залуу нь түүн рүү олон удаа залгаж мессеж бичсэн ч хариу ирэхгүй байв. Хүүхдүүд нь ч мөн адил холбогдож чадаагүй. Ингээд найз залуу нь Харвард дүүргийн цагдаад Рэйчел сургаггүй болсон тухай мэдэгдсэн. Ингэснээр улсын хэмжээд анхаарал татсан өргөн цар үрээтэй эрлийн ажиллагаа эхэлсэн юм. Рэйчел Мэриленд мужид өссөн. Рэйчелийн дүү хэлэхдээ Рэйчел ямар ч нөхцөлд хүмүүсийг эвдээ байлгаж чаддаг, бүх хүнийг хооронд нь сайн ойлголцуулах чадвартай хүн байсан гэж дурсан. Сургууль байхдаа Рэйчел спортод маш дуртай байсан, ялангуяа хөнгөн атлетик. Тэр гүйх дуртай марафонд ч олон удаа оролцож байсан. Энэ нь зүгээр л биеийн тамираас гадна түүний хувьд тайвшрал ганцаараа байх цаг нь болдог байсан юм. 37 настайдаа тэр 5 хүүхдийн ээж болсон. 3 охин, 2 хүү. Түүний том охин Эмили болон дунд охин Джесси. Энэ хоёр ээжтэйгээ илүү дотн байв. Рэйчел хүүхдүүдтэй зөвхөн ээж төдийгүй найз нь байж тэдэнд цаг гарган ярилцаж тусалж дэмждэг байлаа. Тэр өөрийн гэсэн гэр цэвэрлэгээний жижиг бизнес эрхэлдэг байсан нь түүний цагийн хуваарийг уян атан болгож хүүхдүүдтэйгээ хамт байх боломж олгодог байв. Хариуцлагатай ажиллаж хичээнгүй зан чанартай Рэйчелийг түүний бүх үйлчлүүлэгчид үнэлдэг байжээ. Рэйчел хувийн амьдралдааш тайван, тогтвол амьдралтай дуртай нэгэн байсан. Тэр сүүлийн үед Ричард Тобин гэдэг залуутай үерхэж эхэлсэн юм. Рэйчел 2023 оны 8 дугаар сарын 5-ны орой гүйхээр гарсан ч гэртээ ирсэнгүй. Маргааш өглөө нь 8 сарын 6-нд цагдаа нар эрлийн ажиллагаа эхлүүлсэн. Энэ эрэгт олон арван мөрдөгч шинжээж нохоо сургагчдыг дайжилсан гэж мэдэгджээ. Мөн сайн дурынхан ч ирэлд нэгдсэн бөгөөд тэд замыг сайн мэддэг хүмүүс байсан тул маш их тус болсон. Эрлийн багууд оймоод тал газар ус зайлуулах суваг зэргийг нэг бүрчлэн шалгаж ямар нэгэн сэжүүр олохыг хичээжээ. Тэд Рэйчелийн явж болох бүхий л хэсгүүдийг шалгаж буцсөөг замын хажууд орхигдсон газруудыг ч нэгжиж байв. 8 сарын 6-ны өдөр үд дунд орчим эрэлд оролцож байсан хүн сэчгтэй зүйл олжээ. Тэр гүйлтийн зам дагуу явж байхдаа чулуун дээрх цусны мөрийг олж харсан байна. Тэр цусны мөрийг даган модон дундуур ус зайлуулах хоолонд очсон бөгөөд тэнд Рэйчелийн хагас нүцгэн цогцыг олсон. Цагдаа нар газар дээр нэрж тухайн хэсгийг хамгаалтанд авчээ. Рэйчелийн цогцос замаас хол хаягдсан байсан нь хин нэгэн зориуд нуухыг оролцсныг харуулж байв. Цогцсны ойролцоо түүний эвдэрсэн гар утас ухаалаг цаг олдсон бөгөөд халдлагын үед эвдэрсэн бололтой. Мөн нэг ширхэг хүрдэж олдсон бөгөөд энэ нь санаатаагаар бэлтгэгдсэн гэмт хэрэг байж болзошгүй илтгэж байв. Шүүх эмнэлгийн шинжилгээгээр Рэйчелийг толгойн хэсэгт 15-аас 20 удаа мохоо зүйлээр зохиж, улмаар хоолойг нь боож үхэл түргсэн болохыг тогтоосон. Мөн хүчингийн шинж тэмдэг илэрсэн нь гэр бүл болон нийгмийг бүрчих цочирдуулжээ. Цагдаагийн газрын шинжээч Рэйчелийн ухаалаг төхөөрөмжүүдийг шалгаж, түүний зүрхний хэмнэл 8 дугаар сарын 5-ны 7 цаг 7 минутад огцом нэмэгдэж, дараа нь буурсан нь айдас тэмцэлтэй тулгарсан үе байсан гэж үзжээ. Энэ бүхэн халдлага хэдхэн минутын дотор болж өнгөрсөн гэдгийг баталж байв. Шүүх шинжилгээний баг Рэйчелийн цогцос түүний орчимд байсан бүх зүйл дээрээс ДНК-ийг дээж авч тэдгээрийг лабораторид шинжилүүлжээ. Цагдаа нар хэрэг гарсан газар орчмоос чулуун, өчир, ус зайлуулах хоолой хан зэрэг газруудаас ДНК шинжилгээний дээж авсан. Тэдгээр дээжийг үндэсний ДНК мэдээллийн санд оруулж шалгасан юм. Тэгтэл итгэмээргүй зүйл тохиолдсон. Тэр ДНК нь 2023 оны 3 дугаар сард Лос Анжелест болсон өөр нэг гэмт хэрэгтээ тааж тохирсон байлаа. Тухайн хэрэг нь нэгэн ээж болон түүний охин гэртээ байхад нь дайрч орон хүч хэрглэсэн халдлага байсан. Хоёр өөр муж 1000 км-ийн зайтай газар болсон хоёр хэрэг нэг хүний ДНК-гээр холбогдсон нь
мөрдөн байцаалтыг улам мөргөжүүлсэн. Цагдаа нар Лос Анжелест болсон гэргийг дахин шалгаж тухайн үед бичигдсэн хаалганы камерын бичлэгийг үзжээ. Тэр бичлэгтээр цамцгүй гартаа хувцас барьсан нэг залуу гэрээс гараад явах нь харагддаг. Нүүр нь бүрэн тод харагддаггүй ч цагдаа нар бичлэгийг олон нийтэд дэлгэсэн. Тэд хэн нэгэн энэ хүнийг таних магадгүй гэж найдсан юм. Тэр орой зам дагуу алхаж байсан хүмүүстэй цагдаа нар ярилцаж эхэлсэн бөгөөд нэгэн гэрч Рэйчелийг 7 цагийн үед нохоотойгоо сэлхэлж явахдаа харсан гэж мэдүүлжээ. Тэр орой нохоогоо сэлхэлүүлж явахдаа Рэйчелийг зам дээр явж байхыг харсан. Тэгээд гэнэт ойролцох модноос мөчөр хугарах чимээ сонссон гэжээ. Тэр чимээ гарсан зүг рүү хартал нэг залуу зогсож байсан. Тэр залуу сандарсан, зочирдсан байдалтай харагдсан гэдэг. Тухайн үед тоогоогүй яриагүй өнгөрсөндөө дараа нь харамссан гэж гэрч хэлсэн. Түүний энэ мэдүүлэг мөрдөгчдөд нэг шин сэжвэр болж өгсөн юм. Цагдаа нар гэмт хэрэгтэн Рэйчелийн зам, цагийн хуваарийг мэддэг байсан уу, санаатаа дагаж мөрдсөн үү гэдгийг ч анхааралтай судалж эхэлсэн. Тэд Рэйчелийн найз залуу, ажил үйлчлүүлэгч, ойр дотны хүмүүстэй ярилцсан ч цэцэгтэй зүйл анзаарагдаагүй. Гэсэн ч ДНК Лос Анжелес гарсан гэрэгтээ таарсан мэдээлэл нь сэжигтэн өмнө нь ч ийм төрлийн хэрэг хийж явсан байж магадгүй гэдэг дүгнэлтэд хүргэсэн. Тиймээс цагдаа нар нэмэлтээр ирэл шалгалт явуулсаар байлаа. 8 сарын 5-нд гүйлтийн зам дээрх камер зураг бичлэгийг нэхэмжилж тусламж хүссэн. Харборт дүүргийн цагдаагийн дарга олон нийтэд хандан хэдэн зуун сэжвэр ирсэн гэдгийг хэлж мөрдлөг улам өргөжиж буйг мэдэгджээ. Бэлэрийн орсон суугчид Рэйчелийн гэр бүлийг дэмжихээр нэгдэж түүний зурагтай заруудыг хаасайгүй нааж эхэлсэн бөгөөд хотын захиргаа цаашид ийм явдал тавтагдуулахгүй тулд гүйлтийн зам дагуу хяналтын камер сурлуулах талаар ярилцаж эхэлсэн. Гэхдээ мөрдөн байцаалтын төвд нэг л асуулт үргэлж байсан. Хоёр өөр мужид хоёр аимшигт гэмт хэрэг үйлдсэн тэр хүн яг хэн байсан бэ? Цагдаа нар Лос Анжелест гарсан хэрэгээр сэжиглэгдсэн этгээдийг олохын тулд тус одын цагдаагийн газартай хамтарч ажиллаж хаалганы камерын бичлэгдээр байсан залуугийн талаарх мэдээллийг судлаж эхэлсэн. Бичлэгдээр гарсан хүний царай тод биш байсан ч түүний хөдөлгөөн, биеийн хэлбэр зэргээс үндэслэн сэжигтний дүр төрхийг зуржээ. Сэжигтэн 20-30 насны, ойролцоогоор 1.75 см өндөр, 70 кг орчим жинтэй, хар үстэй эрэгтэй хүн байв. Уг зургийг Мэриленд муж болон хөрс зэрэгэлдэх мужуудад мөн сошиал медиа, орон нутгийн хэвлэл мэдээллээр нийтэлж олон нийтээс тусламж хүссэн. Цаашид мөрдлөгийг өргөжүүлэхийн тулд холбооны мөрдөх товчоог татан оруулцуулжээ. Холбооны мөрдөх товчооны шинжээчид сэжигтнийг тодорхой хэмжээний төлөвлөлттэй түргэн зан анштай итгэдэг гэж дүгнсэн. Тэд түүнийг нүүдэлчин маягаар амьдардаг, эсвэл ажил мэргэжлийнхээ улмаас байнга нэг газраас нөгөө рүү шилжин амьдардаг хүн байх магадaltaй гэж үзв. Рэйчелийн ойрын хүрээллийн хүмүүсийг дахин шалгаж эхэлсэн ч цэцэгтэй зүйл анзаарагдаагүй. Рэйчелийн найз залуу, хүүхдүүдийнх нь аав, найзууд, ажил хэргийн харилцагчдаас хэн ч энэ хэрэгт хамааралгүй болох нь тогтоогдсон тул цагдаа нар энэ бол төлөвлөгдсөн халдлага гэж үзэж эхэлжээ. Ингээд мөрдөгчд сэжигтэн хэрхэн цугцсан байж болох тухай судалж эхэлсэн бөгөөд гэмт хэрэг үйлдсэн газраас 100 км доторх замын камер, шатхуун түгээх станц, буудлуудын бичлэгийг шалгасан байна. Лаборатори ДНК-гийн генетик гарал үүсийг шинжлэх, анализ хийж сэжигтэн Латин Америк гаралтай болохыг баталжээ. Цагдаа нар бас генетик генеалогийн гих тусгай арга хэрэглэсэн. Өөрөөр хэлбэл сэжигтний ДНК-г төрөл садлангийн мэдээлэлтэй харьцуулж хамаатан саданд байж мэдэх хүмүүсийг хайж эхэлсэн юм. Энэ үйл явц удаан байсан ч 2024 оны 5 дугаар сарын 20-нд яг Рэйчел Морны 38 нас хүрэх өдөр мөрдөгчд нэг том ахиц гаргав. Харборт дүүргийн цагдаагийн газрын дарга үүнийг сэтгэл хөдлөм давхцал эсвэл тэнгэрийн ивэл гэж нэрлэсэн. Генетик генеалогийн үр дүнд мөрдөгчд сэжигтний төрөл садантай генетикийн хувьд таарсан хэд хэдэн хүнийг олж тогтоосон бөгөөд тэднийг даган явсаар Мэриленд мужийн Темпл Хийс дүүрэгт очсон байна. Тэнд сэжигтэн 2023 оны хавар хамаатныхаа гэрт төр амьдарч байсан тогтоогдсон. Сэжигтний нагад зэгч нь мөрдөгчдөд хандан сэжигтэн эрэгтэйг Виктор Антонио Мартинес Эрнандес гэдэг нэртэй бөгөөд 2023 оны 3-5 сарын хооронд тэднийд байсан генетикийн ямар ч үг хэлэлгүйгээр явсан гэдгийг хэлжээ. Мөн Эрнандесийн орхиод явсан 2 цүнх хувцас болон гутлыг цагдаа нарт өгсөн. Мөрдөгч нар эдгээр зүйлс дээрээс ДНК аван лабораторид түргүүлсэн бөгөөд 6 сарын эхээр шинжилгээний хариу гарч Рэйчелийн цогцос болон Лос Анжелес дахь хэргийн газраас олдсон ДНК-тэй 100% тохирсон байна. Ингэснээр сэжигтэн албан ёсоор тодорхойлогдсон. Виктор Антонио Мартинес Эрнандес. Тэр Темпл Хийсээс 2023 оны 5 дугаар сард явсан бөгөөд 3 сарын дараа Рэйчелийг хөнөөсөн байдаг. Цагдаа нар гар утасны мэдээллийг ашиглан түүний тухайн үеийн байршлыг шалгасан ба гар утасны дохой түүнийг Оклахома мужийн Талса хот орчимд байгааг заасан байна.
2024 оны 6 дугаар сарын 14-нд Харвард дүүргийн цагдаагийн газрын дарга Талса хотын цагдаагийн газартай холбогдож Эрнандес тухайн газар байж болзошгүй гэсэн мэдээлэл өгсөн. Мөрдөгчдийн цуглуулсан мэдээллээс үзвэл тэр Талса хотын төвд байрлах нэгэн бааранд байж магадгүй. Шөнийн 12 цагийн орчимд мөрдөгчд баар руу орж ширээний ард сууж байсан эрэгтэйг ажигласан байна. Тэр тухайн үед тайван санаа амар сууж арх ууж байжээ. Тэр өөрийг нь ирж баривчлана гэж огтхон сэжиглээгүй байв. Цагдаа нар түүн дээр очиход тэр нэрээ Хуан Карлос гэж хэлж ямар ч гэмт хэрэгт холбоогүй гэж мэдгдсэн. Тэр бас би Мэриленд гэдэг газар очиж үзэж байгаагүй гэж хэлжээ. Түүнийг тэр дорн баривчилж хүн амны хэрэг, хүчин, хулгай зэрэг гэмт хэрэгүүдээр буруутгах ял оноосон. Хувийн эд зүйлсийг нь шалгахад түүний гар утаснаас маш чухал нотлох баримтууд болдов. Үүнд Рэйчелийн эрэгтэй холбоотой мэдээ айсан интернет хайлтууд түүний нас барсан талаарх мэдээллийг хадгалсан скриншот зурагч багтсан байлаа. Энэ нь тэр мөрдөн бацаалтыг анхааралтай ажиглаж өөрийнх нь талаар хизээ мэдээлэх бол гэж хүлээж байсан болохыг харуулж байна. Баривчлагдсаны дараа Эрнандесийг Талса хотын цагдаагийн хэлцэд аваачиж байцаалд авсан. Харин тэр бол бүх зүйлийг үгүйсгэсэн. Би ямар ч буруу зүйл хийгээгүй гэж зүтгэсээр байв. Тэр өмгөөлөгчдөөс татгалзаж би Рэйчел Морен гэдэг хүн хэн болохыг мэдэхгүй. Миний ДНХ-г хэн нэгэн зориуд тавьсан байж магадгүй гэж мэдүүлсэн. Түүний үгүйсгэж буй мэдээлэл гар утаснаас илэрсэн нотлох баримтуудтай огтхонч нийцэхгүй байв. Цагдаа нар мөн түүний талаар гүнзгий судалж эхэлсэн бөгөөд Эрнандесийн амьдралын түүх удаан нууцлаг байсан ч удалгүй тодорхой болж эхэлжээ. Тэрээр Салвадор улсад төрж өссөн бөгөөд 2023 оны 1-р сард тус улсад нэгэн бүсгүй амийг хөнөөсөн хэрэгт сэжиглэгдэн баривчлах тушаал гарсан байсан. Гэвч тэр хууль хяналтаас зугтан Америкийн нэгдсэн улс руу явхаар болсон байна. Америкийн нэгдсэн улсын хилийн хамгаалалтын алба түүнийг 3 удаа баривчилж 1 сарын 19, 1 сарын 31, 2 сарын 6-нд буцаан Салвадор руу албатан гаргаж байсан ч тэр 2 сарын 13-нд дахин хил нэвтэрч Америкийн нэгдсэн улсад орж ирсэн байна. Тэр Америкийн нэгдсэн улсад орж ирснийхаа дараа Лос Анжелест очиж 2023 оны 3 дугаар сард нэгэн айлын байшин руу орж ээж болон охин руу халтсан эрэг үлджээ. Тэр үедээ тэнд малгай болон усны сав үлдээсэн бөгөөд цагдаа нар тэдгээрээс ДНК авч хадгалсан. Тухайн ДНК нь хожим Рэйчелийн хэрэг дээр гарсан ДНК-тэй ижил байсныг шинжилгээгээр баталсан юм. Дараа нь тэр Мэриленд мужид руу явж Темпл Хилс дүүрэгт нагц эгчиндээ хэсэг амьдарсан. Нагц эгч нь хэлэхдээ Эрнандес нэг газараа удаан тогтдоггүй, тогтмол ажил хийдгүү байсан гэдэг. Ихэнхдээ баар хэсэж бусдаар тэжээлгэж амьдардаг байсан. Тэгээд нэг өдөр ямар ч үг хэлэлгүйгээр гинэт алга болж хувцас эззүүлсэж орхиод явсан байна. Тэр Темпл Хилсээс яваад Бэлэйр хотод очиж хэрэг гарсан гүйлтийн замаас хэдхэн километрийн зайд найзынхаа гэрт 4 сарын турш амьдарсан. Тэр Бэлэйрт байх хугацаанд 2 ресторанд төр ажил хийж байсан ч тэр явын хүмүүс түүнийг анзаараагүй, хэн ч сэжиглээгүй. Гэвч Рэйчел Морины хэрэг гарсны дараа Бэлэйр хотоос цугтжээ. Прокуроруудын үзэж байгаагаар тэр Рэйчелийг гүйж байхыг хэд хэдэн удаа ажиглаж тодорхой хугацаанд мөрдсөн байж магадгүй гэж дүгнсэн. Гэхдээ Рэйчелтэй урд өмнө хувийн холбоотой байсан гэх ямар ч нотолгой олдоогүй. 2024 оны 6 дугаар сарын 18-нд Виктор Антонио Мартинес Эрнандесийг Оклахома мужаас Мэриленд руу шилжүүлэн Харвард дүүргийн цагдаа орох төвд саатуулсан. Түүнийг 5 офицерын хамгаалалтанд гавлаж дүүрэнд нь маск зүлгэсэн байдалтайгаар онгоцоор шилжүүлжээ. Ингэснээр Рэйчел Морины амийг хөнөөсөн хэргийн сэжигтэн нэгэн тодорхой болж одоо түүнийг хуулийн өмнө хариуцлага хүлээлгэх шүүхийн шат эхэлсэн юм. Шүүх хурал 2025 оны 4-р сарын 1-нд эхэлсэн бөгөөд энэ нэрийг улс даяар анхаарал татсан шүүганд хэрэг болж хувирсан. Учир нь сэжигтэн хууль бус цагаачлалын түүхтэй мөн өөр улсад ч хүн амны хэрэгт сэжиглэгдэж байсан бөгөөд энэ нь цагаачлалын бодлоготой холбоотой улс төрийн маргааныг дагуулсан юм. Прокурор нотлох баримтаа танилцуулахдаа Эрнандесийн ДНК нь Рэйчелийн бугуй, хүзүү, цээж, бие дотор болон ухаалаг цаг дээрээс олдсон гэдгийг нотлох шинжээчтэй хамт танилцуулсан. Түүний утаснаас Рэйчелийн хэргийн талаар хайсан мэдээлэл хадгалсан зураг хүртэл олдсон. Энэ бүхэн тэр хэрэгтэй холбоотой гэдгээ мэдэж байсан гэдгийг баталж байв. Прокурорууд мөн сэжигтэн хэргийн газар хүр завчирсан байсныг хэлж энэ нь тэр Рэйчелийн цогцыг нуух санаатай байсныг илтгэнэ гэж тайлбарласан. Энэ нь урьдчилан төлөвлөсөн болохыг онцлсан юм. Мөн тухайн үед Бэлэйрт ажиллаж байсан ресторануудын менежер сэжигтнийг Роберт Кампус нэрээр ажиллаж байсан гэж баталсан. Прокурорууд Рэйчелийн ухаалаг цагнаас авсан мэдээллийг ашигласан. Зүрхний цохил гинэт хит хурдасч удалгүй огцон буурсан байсан нь халдлага яг хизээ болсон гэдгийг минут секундээр тогтоох боломж олгожээ. Харин Эрнандесийн өмгөөлөгчийн тал өөр өнцгөөс хандсан. Эрнандес Рэйчелийг огт танихгүй. Түүнд гэмт хэрэг үлдэх сэтэл байгаагүй.
ДНК-г зориуд тавьсан байж болзошгүй. Энэ гэмт хэрэг Ричелийн найзлуутай холбоотой байж магадгүй гэж мэдгдсэн. Гэсэн ч нотлох баримтаар батлаж чадаагүй. Тэд шүүхийн өмнө ердөө 10 минут орчим мэдүүлэг танилцуулж нэг ч шинэ гэрч дуудахгүйгээр хэрэгээ дуусгасан. Эрнандес өөрөө ч мэдүүлэг өгөхөөс татгалзсан юм. 2025 оны 4-р сарын 14-нд ердөө нэг цагч хүрэхгүй хэлэлцсэний дараа шүүх Эрнандесийг буруутай гэж дүгнэв. Эрнандес шүүхийн шийдвэрийг сонсохдоо ямар сэтгэл хөдлөл үзүүлээгүй дуугүй зогссон байна. Ялын тогтоолыг 2025 оны 8-р сарын 11-нд аль бие усаар танилцуулахаар товлсон. Ричелийн хүүхдүүд одоо хүртэл ээжийнхээ үхлийг хүлээн зөвшөөрч чадахгүй сэтгэлийн шахтай үлдв. Бэл-Эйр хотын захиргаа тус зам дагуу хиймэл оюун ухаантай хяналтын камер сурлуулжээ. За ингээд өнөөдрийн бичлэгийг энэ хүрээ дуусаж байна. Дараагийнхаа бичлэгээр уулзцгаая.